Ганцхан үзэгчтэй ингээд би тэгээд өнөөдрийн бичлэгээр би дүүтэйгээ хэрхэн бичлэг хийх вэ гээд ийм бичлэгийг тавих гэж байна. Тэгээд миний энэ бичлэгийг дээр энэ бол энэ харж байгаа Мобицин гэдэг нэг юм. Энийг та нар нөгөө яаж татах вэ гэхээр Play Store руу ороод энэ дээр Мобицин гэж бичнэ. Тэгэхэд энэ дээр нөгөө энэ бол бүгд яг бол адилхан. Тэгээд би бол татсан байгаа. Тэгээ энэ дээр хийгээд бичлэгээ хийнэ. Тэгээ миний хажууд энэ нэг ийм үсгийг харж байгаа. Энэ бол миний бичлэг хийдэг зүйл. Тэгээд тэрүүгээр энэ бичлэгийнхэн зургийг авна. Энэ дээрээ бичлэгээ зогсоон тэр дээрээ дуу сонгоод энийг энийгээ дарж тэгээд дуусгана. Тэгээд та бүхэн бас яаж YouTube дээр тавих вэ байгаа. Яг ингээд YouTube дээр яг ороход бол ингээд бичлэг хэрхэн хийх вэ гэж та нар орсон байх. Тэгээд энэ дээрээ 5-аар 50 штэ. Тэгээд яаж би өөрийнхөө орж илээ. Та нар тэгээд хэрхэн бичлэг хийх вэ гэдэг рүүгээ орон зай. Тэгэхэд та нарын нэг ингээд явуулахад та нарын нөгөө хэрхэн бичлэг хийх вэ гэд энэ дунд байгаа. Тэгээд тэрийг тэгэл өөрсдөө мэдээл тэгэл юмнаа цуглуулаад тэгээд хийж болно. За ингээд энэ удаагийн бичлэг ийнхүү дууслаа. Тэгээд subscribe дараарай. Баяртай.